орчмын зөрүүтэй санал гаргаж эсвэргүүцсэн байгаа. Энийг та бүхэн мань болгоо нүдтэй. Нуухыг авах гээд нүдийг сохолж шиг юм болж байна. Нийгмийн даатгал 1.6 их найд одоо хоримтлагдсан. Энэ мөнгөөр ажилгүй орлогогүй байгаа олон олон ажхуй нэгжүүдээ энэ хүнд үеийг мөнгөжүүлэх хамгаалах бодлого барьяа л гэдгийг би хэлж байгаа. Тэрнээс биш. Өнөөдөр энэ алтан торгуулаас ухтуулаад 7 сарын 1 хүртэл алтан торгуул байхгүй гэх юм бол 7 сарын 1 хүртэл нийгмийн даатгалын үндсэн шимтгэлүүдээ төлөх ямарч шаардлагагүй болно. Ингэснээрээ 30 тэрбум төгрөгийн одоо орлого авах ёстой байсан нийгмийн даатгалын шимтгэл байхгүй болно гэсэн. Энүүгээр нийгмийн даатгалын бүхэл бүтэн одоо миний авсан мэдээлэлээр энэ чинь 2-3 мянган ажилтнууд байх хэвээр. Энэ ажилтнууд 7 сарын 1 хүртэл тэгвэл үндсэндээ ямарч ажилгүй байна гэсэн. Нийгмийн даатгалын шимтгэлийн 4% эднээ санхүүждэг. Татвараар санхүүждэг. Хүмүүсийн мөнгийг буцаагаад хүмүүст нь зориулах юм дээр нь бид өнөөдөр ингэж хамаагүй нүдэн сохолж болохгүй. Энэ дээр 12 сарын 31 гэдэг энэ зарчмын зөрүүтэй саналыг минь дэмжиж өгөөрэй. Учир нь яг энэ цорхоогоор чинь оюу толгой, арх бивний компаниуд, том том уул уурхайн компаниуд, том том нийгмийн даатгалыг төлдөг, нийгмийг хариуцлага үүрдэг компаниудыг энэ сунгаар 7 сарын 1 хүртэл нийгмийн даатгал бүтэн мөнгөө төл, тэрийг дотоороо эргэлдүүлээ гэсэнтэй утга нэг болчоод байгаа юм аа. Энэ дээр хамт олон минь ямар нэгэн эсэргүүцсэн, ямар нэгэн одоо нөгөө юм ярихлаар л хөмсгөө хатруулдраа гэдэг би хөмсгөө айгу тэнийлэгж байгаа ярьж шүү. Энэ яг ажил хэргийн саналаа. Тэгэхээр энэ дээр та нар минь дэмжиж өгөөч. Миний асуулт бол 30 тэрбум төгрөг 100,000 аж ахуй нэгж дотор энэ чөлөөлтөнд хамрагдах тооцоогоор 100,000 аж ахуй нэгж дотор тоон дотор үсэг зохиж явна гэдэг шиг энэ үүрэн толгойны компаниуд бүгдөө орох уу хүсвэл энэ одоо том том аж ахуй нэгжүүд энэ дээр бол одоо орохгүй байх үүд хаалгыг хаасна. Нийгмийн даатгалын үндсэн зөвлөлд би 6 жил одоо сууж бас хамтарч ажиллаж байсан. Даатгалын салбарын ажилтнууд энэ хүмүүсийн нийгэм аюулд орвол арийн түүзээ даана гэдэг энэ мөнгө хөрөнгөлөл авдаг энэ олон мянган ажилтнуудын хөдөлмөрт бид бас садаа болох гээд байгаа юм аа. Энүүгээр бид тэтгүрээ тавьдаг. Өвчин тусах юм бол хүмүүсийг эмчилдэг мөнгө бол энэ нийгмийн даатгалын 5 сангаар бий болдог. Ажилгүй болвол ажилгүйдлийн даатгалыг өгдөг. Тэгэхээр энэ дээр 12 сарын 31 болгоод 7 сарын 1 хүртэл чадхууд нь чадна чадахгүй тохиолдолд жижиг дундууд нь нийгмийн даатгалаа төлөөгүй тохиолдолд дараад нь эргэж хараад 7 сарын 1 хөнгөлөх үү чөлөөлөх үү гэдгээ 7 сар гаргаад ярьж болно. Ухтуулаад бүгдэнд нь битээ төлөө гэж хэлдэг байтал бол энэ Монгол төрийн бодлого юм. За болдын жоглон. Тэг энэ Ганбаатар гүшүүн яг ажил хэрэг зүв санал гаргаад байгаа маа. Ганбаатар гүшүүн Батчаргал гүшүүн Даваа сүрэн гүшүүд яг энэ саналын томьёол нь байнгын орон дээр дэмжигдээгүй юм аа. Тэр гишүүд мань одоо юу гэж үздэг юм бэ? Тэр яг байнгын орооны хурлаас хойш бас энэ судалж үзэл тал талаас нь судаллаа. Яамныхантаа нь бас энэ талаар ярилцж үзлээ. Тэгээд энэ саналыг ер нь хүлээж аваад дэмжиж явуутсан ч болохгүй зүйл байхгүй юм шиг байна. Өнөөр одоо ухтуулж ингэж амиг юм чөлөөлөх нь одоо нэрэл нэгэн даатгалын сангийнхаа орлогодоо одоо эрсдэл авчрах юм аюултай учраас тэр алтан торгуулийг нь 7 сарын 1-ээс хойш эргэж харах ийм мэдээж нөхцөл байдал үүсч дараа шүү дээ. Тэр үед бид дахиад энийг одоо харах юм боломжтой. Ийм нөхцөлтөө гөр одоо эргээд энэ саналыг босгоод дэмжиж явуучвал яасан бэ гэсэн байнгын орны дарганы хувьд усыг хурлын гишүүний хувьд миний бодол тийм байна. Тэгээ байнгын орны хурлаас уралдаанаас хойш бодол санал өөрчлөгдсөн гэхүү. За маш чухал асуулт асууж байна. За эрхэм гүшүүн Мөнхөөгийн оюун чимэг.